Гоё өнгө. Юу гэсэн үг юм? Okay. Where are you? Where are you? Rainbow. Where is the Нэрээс rainbow? гоё гарч ийн. Look, right there. Rainbow. Ямар гоё тод гараа. Wow. Cool. Бүтэн That's a rainbow. Rainbow. Хаваад rainbow гэж хэлдэг шүү дээ. Аймар их юутай тий солонгос Rainbow State, Rainbow State, Rainbow гэж солонгос гэж. Бороо угаасаа Гоё гарч ээ. болохоор нэг жоохон бороо тусалж байгаа л араас нь rainbow гардаг. За орох дотуур байран дээр ирлээ. Би энэ дотуур байранд байрлана. Тэгээд энэ миний энэ бичгийг харуулж болохгүй. Энэ миний карт байна. Let's go. Шинэ амьдрал эхэллээ. Ямархуу байхыг надаа мэдэхгүй л энэ да. За <clears throat> өрөөндөө дөнгөж орж ирээд жаахан окей. За. Okay. Тэгээ одоогор би нэг Япон, нэг Монгол, тэгээд нэг Филиппин найзтай байна. Тэгээ би тэд дөнгөж сая энэ юугаа аваад одоо хангамжид өгж байгаа зүйлс гэх юм уу? Энийг аваад явж байна. Oh, энэ ямар гоё газар вэ? Бид нар удахгүй энд ирж юу яах байхаа? Сонирхож үзэх байхаа. Одоогор жоохон учрыг нь олохгүй яваа л байна. Ёстой халуун газар байна. Би бүр ямар ч будаггүй байгаа даа. Тэгэхгүй бол хөлрөөд будаг бүр урсаад байна. Тэгэхээр би түрүүн танд нөгөө харуулсан шүү дээ. Энэ миний package одоо хангамжинд өгсөн энэ package ийн дотор юу юу байгаа гэдгийг харъя за юу. Ийм том дэр бол байсан. Гоё дэр бол байна. Энэ орны даавуу юм шиг байна. Тийм ээ, орны даавуу байна. Энэ ашгуудээ миний бүр дуртай өнгөөр авсан юм аа. Оо, улаан өнгийн энэ нөгөө нэг юу юм шиг байна. Миний бодлоор орон дээр тавьдаг юм шиг байна. Нөгөө одоо орны бүтээлэг юм шиг байна. Оо, nice. Оо, энэ ямар гоё зөөлхөн юм бэ? Ийм гоё зөөлхөн. Тэгээ ямар азтай байна. За тэгээд энэ ванны алчуур байна. Би гэрээсээ нэг ванны алчуур авчирсан. Тэр маань жоохон хуучин. Удаан хэрэглэсэн болохоор тэгэхээр би шинэ ванны алчууртай боллоо. Энэ болохоор шампунь байна. Шампунь. Шампунь. Энэ би угаасаа гэрээсээ шампунь авчираагүй болохоор энэ гэхдээ extra body гэсэн байх юм. Энэ үсээ угаагаас бие угаах юм байх даа. Хоёуланг нэг зэрэг хэрэглэх юм байх даа. Тэр нь жоохон биендээ бас хэрэглэж болно гэсэн байна л даа. Энэ жоохон хямдхан юм болов уу гэхгүй юу. За, anyways. Okay. Талархалтайгаар үүнийг би авч байна. Яагаад гэвэл надад хэн нэг үнэгүй өгч байгаа штэ. Би ямар худалдаж авсан биш. Шүдний гоё том оо байна. Би тэгэхдээ гэрээсээ нөгөө нэг өөрийнхөө хэрэглэдэг оо авчирсан болохоор энийг түр зуур сээжилчээ задлахгүйгээр энэ болохоор энэ болохоор энэ юу вэ? Ариун цэврийн хэрэглэл байна. Okay. Хүйс дарагч байна. Энэ хүйс дарагч хүмүүстэй. Хүйс дарагч байна. Энэ ч хэрэг болно. Энэ сахал хусдаг юм байна. Гэхдээ энд нөгөө хүмүүс аягүй их биен дээр нь халуун газар болохоор үс ургаад байдаг болохоор энүүгээр нөгөө нэг үсээ хусдаг юм билээ. Биенийхээ үс мүсийг. Гэхдээ би хусахгүй. Хусахгүй. Хуссан аймар их ургадаг. Сойз байна. Гэхдээ би гэрээс сойз авчирсан. Энийг би цэвэрлээ. Саван юм шиг байна, тийм үү? Yes. Ямар ч байсан нэг саван байна. Яг л гар нүрийн саван ямар үнэтэй тийм үнэтэй байна. Энэ нөгөө юм угаадаг шингэн бок юм шингэн бокоор. Гэхдээ би одоо угаах юм байна. Би энийг сэвлээ. Say hi. Hello. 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 За ингээд сургуулийн маань хажууд PCC гээд жуулчдад зориулсан ийм том одоо газар байдаг. Тэгээд энд бид нарыг оюутнуудыг үзүүр үзүүлсэн. Aloha. Йоо, тэгэхээр энэ гол дээр яг үнэхээр гоё ах байсан байна. Оройс орсон чи хар даа. Гоё ард юм байна. Энэ манай гол дээр. За, миний сургууль дээр өнгөрүүлж байгаа хоёр дахь хоног байна. Гэхдээ одоо хичээл эхлээгүй байгаа. Энэ 7 хоногт нихада жинхэнээсээ цэцэг заяа. Жинхэнэ цэцэг нэг би онцон бахаанд газраас олсон ийм гоё жинхэнээсээ ингээ охидууд нөгөө үсэндээ ингээ хавчаар болгож яг ийм энд тэг юу тэглээ лаванда гэдэг үү? Би яг буруу хэлээд байгаа шиг байна. Үнэр нь аймар гоё. Бүр үнэхээр аймар гоё, яг энэ нөгөө яг нэг гоё үнэртүүлэгчнүүд байдаг шүү дээ, гэртээ тавьдаг. Яг тэрний яг үнэр байна. Ийм гоё. Энийг би олсон үсэндээ зүүж байгаад би бичлэгээ үргэлжлүүлнэ. Сургууль маань нэг иймэрхүү л харагдаж байна да. Би та хоёрт сургуулаа харуулъя. Аймар их төөрөөд байгаа сургууль дотроо яг миний хоёр дахь өдөр ч гэсэн сургуулийг маань хүмүүст танилцуулж өгсөн. За, энд ийм юм байдаг, тэнд ийм юм байдаг, энд ийм юм хийдэг гэж танилцуулж өгсөн ч гэсэн би одоо хүртэл төөрсөөр л байгаа. Одоо хүртэл дотор байран дотор хүртэл төөрсөөр л байгаа. Гэхдээ зүгээрээ. Би сониноос ерөөсөө нүрээ будахгүй байгаа. Энд бүр хэн ч ингээ гоё харагдана гэж хичээхгүй байгаа болохоор би өөрөө ч гэсэн тэгэж бусдтайгаа адилхан хичээгээд байсан юм бол алга. Тэгээд дээрээс нь хичээх зав ч алга даа. Үнэхээр зав ч алга. Би үсээ яаж л энд нөгөө айгу чиглэг болохоор үс мүсээ гоё ороож морох ямар ч шаардлага байхгүй. Угаасаа чиглэг болохоор ороод шууд гарна заяа. Тэгээ нүүрэндээ дандаа нарны тосоо түрхээл яваад байгаа. Монголд бол тэгэл яаж л гоё сайхан байх уу гэж чадахаар хичээдэг гэсэн гэснээс энэ нэг хадаа. Ямар гоё цэцэг вэ? За. See you. Одоо 3 минутын дараа ор гарна. Яа, юун бороо вэ? Ядаж идэл яар гэж юун бороо вэ? Энэ бороо миний нулимс шүү. Яа. Яг ингээд хүн хэцүү ядчих чам бороо ороод тах юм. Энэ бороо миний нулимс шүү. Өнөөдөр нэг л ажил болохгүй л юм да. За. Болохгүй байсан ч яах вэ? Оо, би камер арчаагүй юм бах та жоохон ахлаа. Date night гэнэ. За, энэ ямар ч гэсэн шинэ оюутнуудад зориулсан л нэг юм юм болох гэж байгаа шиг. Энэ гэхдээ ямар гоё юу вэ? Ямар бусад залуу Монгол юм шиг юм. Right? Feeling a little better? Сургуулиасаа 10 минут алхаад тада ийм л юм да. Би шинэ танилцсан найзуудтайгаа сургуулиасаа 10 минут алхаад ингээд ийм гоё beach дээр ирчихлээ гэж бодлоо. Энэ бөмбөг нь одоо юу вэ? Энэ чи одоо юу гэсэн үг юм бэ? Э? Юу гэсэн үг юм бэ? Аа, ямар гоё өнгө вэ? Юу гэсэн үг юм бэ? Okay. I feel like it should. Yeah. I think it's high tide right now. Йоо. Би угаасаа аймар аймхан болохоор тэр чи цаашаа явж чадахгүй нөө. Надад яг энэ хоёр дахь хангалттай байна. Би гэхдээ яг үнэндээ нэг юм хэрэгтэй байсан. Би би чадахгүй байна. Тэгэхээр би орлоо найзуудаа. Ордгоо ороод би бүр сэлэх гэж оролдлоо гэж бодохгүй. Би гэхдээ ямар ч сэлэх хувцасгүй ирсэн, бүр ингээд шокдохгүй болтойгоо ингээд орчихлоо. Давстай, аймар давстай усанд ороод миний хацар арьс маань жоохон түлэгдчих шиг боллоо. Нарны тусаа түрхэхгүй орчих юм би ямар мангар юм бэ?. За, тэгээ зүгээрээ гоё юм аа. Орой очоод гоё арчилчихна. Хада, ийм гоё хада. Аа. Yeah. Cool. That's so cute. Okay. Okay, we all say hi. Yeah. Okay. Hi. One, two. That's good. Yes, good. And then maybe I'll do Latin America. I don't know. That one would be so fun. But you Latin guys need to join America? because I don't know anyone. Like, I only know Roberto from. It's okay. Yeah. Okay. Okay, one, two, three. Хичээлээс хичээлийн хооронд би 11 удаа завсарлагаа байдаг. Тэгээ энэ хооронд хурдхан шиг дараагийнхаа анги руу очих хэвээр багш нар нь хичээл эхлэхээс ажил 5 минутын өмнө хэлэлцээр бүртгүүлдэг болохоор ер нь бол 5 минут л надад байдаг. Би аймар цагаа барьдаг за юу аймар 1 минут, 1 минут, 1 минут гэхгүй аймар цагаа барьдаг. Тийм болохоор аль болохоор хурдан нөгөө анги руугаа явах хэрэгтэй. Цагийн 6 өнгөрүүлэхийн тулд боулингийн газар ирсэн байна. Тэгээ энэ нь болохоор оюутнуудад одоо чөлөөтэй үнэгүй байдаг. Та-даа! Өнөөдөр сургуулийн үдэшлэг гэх юм уу, нэг тийм гоё л юм. Гэхдээ би нэг юм үдэшлэг мүдшлэгнээс юм парти маринаас бүр юу яачих. Одоо уйдсан гэхэд хайшаа, одоо залхлаа явсан гэхэд хаашаа юм. Гэхдээ ер нь жоохон уйдчихжээ. Сая ингээл нэг 30 40 минут ингээл гоё идэхтэй байгаад л тэгэл цааш харьж амрыг гэдэг үе маань эхэлсэн байх юм. Чи юу гэсэн үг вэ? Миний бүх юм сайхан байна за юу. Гэхдээ энэ мэдрэмжээ яг үгээр илэрхийлж чадахгүй. Гэхдээ ингээд гэмээр нэг тийм мэдрэмж надад ингээд орж ирээд байдаг. Тэгэхээр би аймар нэг юм зарим хүмүүст бол миний байгаа байдал аймар гоё байгаа штэ. Тэгэнгүүт л би аймар ингээл талархалгүй, би ингээл тийм хүн юм шиг санагдаад байхгүй юу. Гэхдээ яахав энэ чинь ингээл миний л мэдрэмжтэй би надад ингээд гэж байгаа мэдрэмж төрж байгаа ч гэсэн би энийг ингээл гадагшин цацаал яа ёстой нэрэ гэлээсэн юм бол байхгүй. Би яг дотроо л гээд л байгаа. Гэхдээ яг яагаад ингэж байгаа мэдэхгүй байна. Яг яамаар байгаагаа мэдэхгүй байна. За. Гэхдээ зүгээр хөө ер нь ингэж мэдрэмжээ хорих хэрэггүй ах. Ер нь мэдэрч байгаа мэдрэмжээ ойлгоод аа би яг ийм мэдрэмж ингэж мэдрээд байна. Надад ингэж байна гэдгийг өөрөө сайн ойлгоод ингээд өөртөө сайн туслах хэрэгтэй. Би өөртөө сайн туслах хэрэгтэй. Тийм шүү. Аа энэ нэг аймар такс болж байна. За, баяртай.